2025 онд хурмаа хийх гэж байгаа хосууд маань анхаараарай. Хурманд зориулсан танхимуудаас хамгийн боломжийн үнэтэй үйлчилгээ сайтай нэг танхимыг танилцуулъя. Бараг бүгд мэдэндээ байрлал бол UB Palace-аас өгсөх замд UB Event Hall гэж ресторан. Заалны хувьд хуримд зориулсан өндөр таацтай орчин үеийн чимэглэлтэй. За, энэ үүдний угтах хэсэг нь үнэхээр гоё. Өөрийн хүссэнээрээ зураг авахулах баннераа бэлдэж болно. Дээрээс нь үүдэндээ ч LED дэлгэцтэй, дотор зааландаа ч LED дэлгэцтэй. Хамгийн сүүлийн үеийн Z sound хөгжим техникээр бүрэн тоноглогдсон. Хүүшээ сониноос бүсгүйчүүдэд зориулаад нөгөө хурмын чимэглэлээ бүрэн шинэчлээд ширээний бүтээлгээ 6 өнгийн сонголттой болгосон байна. Таны хүссэн өнгөөр ширээгээ чимээд орчноо бүрдүүлнэ. Энэ нь бүр маш их таалагдсан. Оройн хурим тараад найзуудаараа хаачих вэ гэж санаа зоволтгүй. After party гээд угаасаа бөөн асуудал болдог шүү дээ. Тэгвэл UB Event Hall чинь хажуудаа VIP караокетэй, тэндээ 30-аас 40 хүнийг оруулаад 2 цагийн үнэгүй эрх бэлэглэж байгаа юм байна лээ. Автомашины зогсоол нь бүр гадна дотно гэдэг зогсоолтой 100 гаруй автомашин зогсчихдаг юм байна лээ. Бас болоогүй. Дотроо зочид буудалтай учраас хосуудад зориулсан VIP өрөөг бэлэглэж байгаа юм байна лээ. Тэндээ хонуулаад өглөө нь бүр өглөөний цагаар үйлчилдэг гэж боддоо. За, хоол унд хамгийн чухал. Хоолны хувьд болвол эднийх 10 гаруй жилийн дадлага туршлагатай мэргэжлийн хүмүүс ажилладаг юм байна. Ингээд би хурмаа хийх бүх зүйлийг нэг дор багтаасан төлбөрийн уян хатан нөхцөлтэй UB Event Hall-ыг сонголоо. Та нар өөрсдөө мэдээрэй. Ингээд аз жаргалаа хамтдаа хуваалцъя. UB Event Hall.